Эрэнд нь гарах болгондоо би чадна. Би бол ялагч, би бол авраг гэж хэлээд гардаг. Тэг ялагдсан ч гэсэн тийм авраг шиг тоглоорой. Эрэнгийг эзэгнээд би энэ эрэнгийн хаан шүү. Би энэ эрэнгийг эзэгнэн гэд гараарай гэдэг. Ямарваа нэг юм бууж өгөхгүй, ямарваа нэг юм сэтгэл санаагаар унаа, тэрний дараас ингэ шантардаггүй ч гэдэг юм уу. Тийм учраас одоо спортоос олж авсан хамгийн том зан чанар ч гэж магадгүй. Олимпийн авраг болмоор, дэлхийн авраг болмоор, би авраг болмоор байна.